Та бүхэн сайн байцгаана уу? Цагийн үйлчлэл бол нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор судлаач, нийгмийн нийгэм форум төрийн бас байгууллагын засаглалын хөтөлбөрийн менежер Инг Цэцэг оролцож байна. За, юуны өмнө цаг зав гаргаж ирсэнд баярлалаа. Тэгэхээр өнөөдөр нэвтрүүлгийн маань нэр бол цагийн үйлчлэл бодол. Болж байгаа үйл явдал цагийн асуудлаар тодорхой хүний үйлчлэл бодлыг сонсох гэж энэ нэвтрүүлэг хийдэг. Тэгэхээр өнөөдөр болж байгаа үйл явдал бол нэг ганцхан өгүүлбэрт багтаачих юм бол ер нь хариуцлагатай улс төр хийн гэдэг чансаатай улс төрчдөөс шалтгаалдсан байна гэдэг бодол төрүүлэхээр л болоод байна л да. Тэгэхээр яг энэ өгүүлбэрийн ард дахиад би юу гэж хэлэх вэ гэхээр ерөөсөө өнөөдөр бид нар энэ шударга сонгуулийн зарчмуудаа хэрхэн хэрэгжүүлж ирсэн юм бэ? Тэр ер нь манад одоо энэ олон хуулийн өөрчлөлтийн дараагаар ердөө хэдхэн сарын дараа болох гэж байгаа сонгуулийн тухайтай ер нь яаж ойлтж гинэ гэдэг асуултаас л яриагаа эхлэмэр санагдаад байна. Тэгэхээр гарцаагүй одоо бол анхаарал татж байгаа хэд хэдэн асуудал шүү дээ. Нийгэмд энэ бол бид хэд одоо ойрд бол бүдл үзэж байгаа хин нүүрсний сонсголын асуудал тий. Улс төртэй холбоотой авилгын асуудал үндсэндээ яригдчихж шүү дээ тий. А дээрэс нь бол намуудын хувьд бол одоохондоо олон нийтэд бас нэг мэдээлэл өгөхгүй байж магадгүй. Гэхдээ ерөнхийдөө намуудын хооронд яригдаад мэдгдлүүд гаргаад байгаа нэг асуудал бол энэ сонгуул эрх сонгуульд жишээлбэл ямар тойргуудаар санал хураах юм бэ гэдэг ийм асуудал гээд энэ хоёр чухал асуудал бол энэ 7 өнөخت бол нэлээд ингээ анхаарал татчихжээ л дээ ингээ хоёулаа өөр хоорондоо холбоотой. Тэгэхээр мэдээч хэрэг одоо хэдхэн сарын дараа сонгогчд маань ингээ саналаа өгнө. Тэгээд анх удаага 76 биш 126 амны одоо сонгох юм хариуцлагатай сонгуулийн өмнө бид нар одоо тулж ирээд байна шүү дээ. Тэгээд сонгогчдын өмнө бол гарцаагүй юу гэж байгаа гэхдээ тэгэхээр хариуцлагатай шударга одоо үнэхээр улс орныхоо төлөө ажиллах тэгээд амлсан ажлаа биелүүлэх, ажил хэрэг болох чадвартай тийм боловсралтай хүмүүс гараасаа л гэж хүсэж байгаа шүү дээ. Бүгд л тийм хүсэлтэй байдаг тийм. Тэгэхээр энд одоо гарцаагүй яригдах нэг чухал асуудал бол энэ тойргоос гадна хин одоо нэр ямар хүмүүсийг нэр төвшүүлэх юм бэ гэдэг асуудал байхгүй юу тийм. Тэгэхээр бол сонгуулийн хуулийн дагуу 2 сарын 1 гэхэд бол тойргууд ингээд нэгнээс өмнө тойргууд зарлагдана, үс их хурал зарлана. За тэгээд энэ одоо том байна уу, жижиг байна уу нөгөө 78 хүнээ сонгох мажоритар суудлуудыг яаж хуваарлах асуудлыг ярьж штэ 48 нь бол намын жагсаалт гэдэг юм. Жагсаалтаар орж ирэв. Тэгэхээр энэнтэй давхар одоо яг намууд бас яригдж байгаа яригдчих хэвээр нэг зүйл бол энэ одоо нэр төвшүүлэх хүмүүсийг нам дотроос ямар процессор гаргаж ирэх юм бэ гэдэг энэ асуудал байгаа байхгүй. Тэгэ энийг бол одоо бид нар манай үзэгчд бас мартагдсан байж магадгүй бид нар нөгөө улс төрийн намын тухай хууль энэ сонгуулийн хувь за тэгээд нөгөө үндсэн хуульд туссан янз бүрийн өөрчлөлт гээд ингээд энэ үндсэн хуульд туссан өөрчлөлтүүдээ одоо детальчлаад тийм органик хуулиуд нь тусгай гаргасан өнгөрсөн 7 сард бол улс төрийн намын тухай хууль гарсан за тэгээд сонгуулийн хуулийг бол 6 сард өөрчилсөн гээд ингээд янз бүрийн өөрчлөлтүүд байгаа. Тэгэхээр энэний хүрээнд намууд маань нэр төвшүүлэх процессоо одоо журмалж явах хэрэгтэй юм. Ялангуяа 2019 онд үндсэн хуульд бол намуу дотооддоо арчилсан байх хэрэгтэй юм аа. Ийм байж ш хариуцлагатай одоо сонгогчдөө үсэт байгаа тийм мондох хүмүүсийг одоо дотроос боожвол төрүүлж одоо юу гэдгийг нэр төвшүүлэх юм а гэсэн ийм зарчмын туссан байхгүй. Тэгэхээр энэ хүмүүсээ яаж дотроос гаргаж ирэх юм гэдэг шалгууруудаа тогтоогоод тэгээд тэнд нь ямар нэгэн дотроос сонирхлын зөрчилгүйгээр ямар нэгэн одоо мөнгөний бас сонирхол тусахгүйгээр за тэгээд одоо сонгууль дээр гардаг янз бүрийн одоо муухан аргуудаа хэрэглэхгүйгээр яаж гарах юм шудраг сонгуулиор гарах юм бэ гэдэг тэр зарчмаа одоо намууд маань нөгөө тусгаж явах хэрэгтэй. Энэ бол улс төрийн намын тухай хуулийн дотор энэ журам бол намын дүрмийн нэг хэсэг байх хэрэгтэй. Намын дүрмийг бол гишүүдэрээ хилцүүлэх хэрэгтэй гэд артчлал одоо арчилсан зарчмынх нь хамгийн наазахын одоо зарчим биш үү? Илтгэл гишүүдийн оролцоотой шийдвэр гаргах. Тэр одоо зарчмын жишээлбэл намын хуулинд тусгаад өгсөн байгаа. Тэгэхээр намууд одоо яг энийг хийчих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр сонгогчдын хувьд бол дараагийн сонгуул аль нам нь хамгийн одоо дотоод арчлалаа хангасан замаар тийм ээ одоо хамгийн хариуцлагатай хүмүүсийг шалгаруулах одоо мэри зарчим байна уу ямар зарчим байна те тэдрийгээ бол нам өөрсдөө тодорхойлно. Тэгэхээр тэрийгээ одоо үнэхээр баримтлаж гаргаж ирсэн үгүй юу гэдэг дээр давхар хяналт тавих хэрэгтэй. Одоо яг за би энэ дундвар нэг асуулт асуугаадхай. Энэ журмаа дотроо батлаад шалгаруулалтаа яаж явуулах юм бэ гэдэг шийдэгөө байна гэдэг чинь бид нарын дунд нэг яриа өгч бид нар сад ахчих байх юм те ер нь улс төрд ойрхон улс төр хавийн хүмүүсэнд одоо ахнар шийдэх юм байна да гэж нэг яриа байдаг. Энэ бол нууц бичүү дээ. Тэгэхээр одоо ингээд тойргийн асуудал яриад байна. Энэ тойргийн асуудлын зөв буруугийн тухай яриа хай. Гэхдээ яагаад энэ тойргийн асуудлаа хуульчлаад
амжаагүй юм уу? Юу нэг яагаад хуульчлаагүй? Бусад орн та одоо энэ талаар маш олон судалгаа янз бүрийн үздэг хүн. Гарцаагүй манай бол яг одоо Монгол улсын сонгуулийг бол олон улсын ажиглагч судлаачд нэлээд ирж одоо судалдаг шүү дээ. Тэгэнгүүт хэрвээ та нар одоо жишээлбэл Европын холбооноос ирж одоо ажиглаж байгаа ажиглагчдын тайлан холбоо 2016 оны одоо манай тойргууд нэлээд сонирхолтой тойргууд байлаа шүү дээ. Нэг аймгийн одоо сумдуудын тал талаас нь зулгаагаад баруун зүүн талаас нь зулгаагаад нэг тойрог болгоо тий. Тэгээ тэр бол үнэхээр бол гарцаагүй тэрийг бодлоо нөгөө сонгуулийн нэг хэлбэрийн лоувер явагдчихна гэж одоо ажиглагчд үгүнсэн байдаг тэр тайланд нь дуссан байдаг. Тэгэхээр дээрэс нь Монгол улс бол юугаараа одоо бүс нутгтаа ялгардаг вэ гэхээр сонгуулийнхаа тойргийг сонгуул болгоноор өөрчлөлтөд хуйлттай буцаанаасаа. Гэтэл бол олон улсын одоо дуршлагыг харахаар сайн дуршлагыг харахаар юу гэж зөвлөж гэнэ гэхээр ядаж нэг 2-3 сонгуул тогтмол байлгаач. Яагаад гэвэл сонгуулийн тойрог гэдэг чинь өөрөө толомийн дүрмийн нэг чухал хэсэг байдаг юм аа. Шудраг сонгуул одоо гэж тий шудраг сонгуул байхын тулд оролцогч талууд нь дүрмээ эхлээд мэдчих ёстой шүү дээ тийм үү. Тэгээд бэлтгэх хангалттай хугацаатай байх хэрэгтэй. Гэтэл бол хаалтаа хаалганы цаана хөдөлгөх нь оржогоод ийм байдлаар одоо тогтоогод гинт гинт ингээ өөрчлөлөд гэж болдгүй маа сонгуулиас сэтгэн сарын өмнө одоо бол үндсэндээ тийм л байгаа хууль нь угаасаа тгээ явцсан. Тэгэхээр манай хууль бол энэ талаараа бол олон улсын стандартаас зөрүүтэй байх гэсэн үг байхгүй юу? Шудраг сонгуулийн хууль уг нь бол байх нь байгаа дэдик тэгтээ тэр өөрсдөдийнхэн одоо юу гэдэг юм бэ? Уг өгцлөөр юу шилжэн тэгэхээр 2 сарын 1 гэхэд тойргуудаа зарлана гэж байгаа. Өөрөөр хэлбэл тэр чинь үгч ихлээр сонгуул олгоно 2 сарын 1 буюу одоо сонгуул болохоос 7-8 сарын өмнө манай одоо тойргууд бол дахин дахин өөрчлөгдөд байх хуулийн юм хийдэл байна гэж хэлж байгаа хгүй. Хуулийн хувьд бол энэ нь манай дутагдaltaй тал болчихж байгаа юм. Бид нар энийг сайжруулах ёстой, өөрчлөх ёстой. Энэ тойргуудыг тогтвортой байлгах асуудлыг бол хуулиндаа тусгах ёстой болчихж байгаа юм. Дээр нь бол байнга шүүмжлэлдэг нэг асуудал. Тэгээд шудраг сонгуулийн нэг зарчим бол та бит хоёрын өгсөн санал одоо юу гэдэг нь сонгуулийн эцсийн үрдэнд нөлөөлөх байдлын хувьд бол ойролцоо байх хэвээр. Энийг бол тэнцвэр одоо тэнцвэртэй сонгуул гэж одоо шудраг сонгуулийн маш чухал зарчим. За ийм зарчим бол угсаа ер нь бол хэрэгжиж ирээгүй гэж хэлэхэд болон сая сүүлийн сонгуулиуд харах юм бол сонгогчдын тоо яриад байна да. Тийм нэг мандатад тоо ногдож байгаа. Ногдож байгаа сонгогчдын одоо тоол гэсэн үг л дээ. Тэгэхээр жишээлбэл би одоо Баянзүрхийн одоо өнгөрсөн сонгуулиар бол манай 22 дугаар тойр байла л да тий. Тэнгүүд одоо юу гэдгийг хинтэд нэг мандатад хідэн сонгогч ноогдож байгаа гэх тэгэхээр за энэ би тоог нь хэлий. Нэг 16552 гэж байгаа. За энийг үүштэ тий. Одоо засаг захааны нэгжээр нь бүгдлэр наваад Баянзүрхтэй харьцуулахад Баянзүрхтэр нэг мандатад 55000 болчихж байгаа хэвгүй. Тэгэхээр чин би яадь одоо тий хинтийн нэг хүний одоо өгж байгаа саналтай би өөрөө саналыг дүүцүүлэхин тулд хөршүүдээ бүгдийн чирж авч саналаа өгч хийж хэдэн хүн одоо дөрвөн хүн юм уу те тавуула нэг саналаа өгчээж хинтийн нэг хүний саналтай миний саналд чинь тэнцэх гээд байж тээ тэгэхээр энийг бол олон улсын зарчмын хувьд маш буруу одоо энэ юу хэлбэлзэл бол яг бүгдийг ингээд төв тэнцэх хариулах боломжгүй нэг 15% дотор барих хэвээр гэж хэлдэг. Тэгэхээр манайх бол 60-аас илүү гарчаад байж тээ. Харин тэгээд байна. Тэгэхээр тэгвэл өнөөдөр энэ тойргийн тухай нэлээн бүр өрдөмн байгаагүй зарим нэг асуудал яригдаад байна шүү дээ. Гэхдээ аль нь зөв юм ер нь? Одоо яг эцэлэн бол шийдвэр гараагүй л байх шиг байна л да. 2 сарын 1 гэдэг чинь бас ч нэг сарын зай байгаа дээ. Таны бодол ямар байна? Уу яг одоо намууд бол энэ тухай өөр өөрийнхөө байр суурийг сая энэ 7 хоногт бол ингээд бүтэн сайдраас ахуулаад маш өтвөртэй ажиллал одоо арчилсан намч мэдгэл гараад хүн намчд парламент судалтай намууд бол ерөөхдөө ингээд байр суурийг илэрхийлээд байна шүү дээ. Тэгэнгүүт яг хөө ингээ үндслүүдийн харахаар одоо бүсийн хөгжил одоо улс орны ирээдүйн хөгжил гэдэг ингээд олон асуудлуудыг л хүндэж ин л да. Тэгээд гэхдээ улсын хурал гэдэг чинь ямар байгууллага юм бэ гэдэг талаас ямар арслан тогтолцоод ямар өргөтэй оршиж байгаа байгууллага юм бэ гэдэг талаас нь бид нар бодож үзэх хэрэгтэй. Яг энэ дээр би юу хэлмээр байна гэдэг тэгэхээр 76 судлыг 126 болгохдоо бүгд төлөөллийн үүргийнхэн тухай ярьжсэн байхгүй. Төлөөллийн байгууллага шүү дээ. Төлөөлөх үүрэг нь айгүй чухал шүү дээ. Гинт төр үүргийг мартцсан. Одоо тойрог дээр ч ярихгүй. Дууг нь болох тойрог дээр хамгийн их ярьж байгаа хэвчээн юм чинь энэ үүрэг нь ахгүй. Энэ үүргээ үнэхээр гүйцэтгэх чадахгүй гэх. Тэгээд сонгуулийн хуулийг харах юм бол нийгмийн төлөөллийг харгалзаж үзнэ гэж байгаа нэр төвшүүлэхтэй. Тэгэхээр одоо энийг л бид нэр би одоо намуудын сая гаргаж байгаа саналуудаас харсангүй. Тэгэхээр энийг бол одоо гарцаагүй одоо анхаарч үзэх ёстой. Ягагт бол парламент чи өөрөө хууль тогтоохоос гадна тий
төлөөлөх юм гол үр гүйцэтгэж харсан тодорхой. Та сая тий нэвтрүүлгийн эхэнд гол хоёр асуудалд бол үзэгч олон нийтээр анхаарад байна гэж хэллээ л дээ. Нэг нь бол одоо энэ нүүрсний сонсгол гээд энэ улс төрчтэй холбоотой энэ асуудал байна. Нөгөөх нь одоо энэ сонгол тойрог яаж яах юм бэ гэд. Тэгэхээр би одоо юу руу орох гэдэг юм гэхээр энэ улс төрийн тогтолцоо, улс төрийн тогтолцоо, төрийн ил тод байдал гэдэг хоёр үг чинь хамт ингээд яваад идэг мөртлөөсөө одоо юу гэдэг юм бэ? Бие биенийгээ төлөөлдөг үгнүүд тийм ээ. Тийм ээ. Тэгэхээр сонгуулийн санхүүжилт, улс төрийн намын санхүүжилтийн тухай л одоо бид нар ойлгож авахгүй бол ямар мөнгөөр одоо надад би энд нэг тоо бүр гаргаж авсан. Өнгөрсөн сонгуулаар нэг нэр дэвшигчэд одоо зарцуулсан зардлын дээд хэмжээнд Баянзүрх дүүрэг гэдэг нь таны сая энэ жишээн дотор 718 сая төгрөг, баг 719 сая төгрөг юм байна л да. Тэгээ хандвн 359 сая, 360 сая төгрөг. Тэгэхээр одоо энийг бид нар харахгүй бол ерөөсө болохгүй нэ. Тэр энэ аж ахуй нэгжүүд чинь ханд өргөх эрх нь үлдчихэд байна. Тэгээ бид нар яаж аж ахуй нэгжүүд ханд өгөх юм чинь яагаад би тэр хүнийг дэмжиж ханд өгч болохгүй гэд хэлэх гээд энийг одоо жирийн сонгогчид яаж ойлгож мэдж яаж хяналт тавих юм бэ? За тэгэхээр бол сонгуулийн хувьд бас харьцангуй зарим нэг төвшөлттэй зүйлүүд байгаа нь сүүлийн жилүүд сүүлийн одоо хэдэн жил орсон өөрчлөлтийн хүрээнд бол энэ санхүүжилтийн мэдээлэл нэлээд ил тод болж ирж байгаа. Намууд бол санал хураах өдрөөс 3 хоногийн өмнө жишээлбэл ийм одоо сонгуулийн зарлалынхаа тайланг одоо сонгогчдод танилцуулна гэсэн хуультай уг нь бол тий 3 хоногийн өмнө 3 хоногийн өмнө. Тэгэхээр ямар ч байсан санал хураахаас өмнө бол тодорхой хэмжээний одоо шийдвэр гаргахтаа энэ нам тий нэр төвшөгч одоо ямар хэмжээний мөнгө ханаас босгоод зарцуулах гэдэг дээр нэг төсөөлөл авах гэдэг шүү дээ. Дээрээс нь бол нэр төвшөгчтэй хувьд бол хөрөнгө оруулалтын мэдүүлгээ хэлтод авна гэдэг. Гэхдээ манайх бол шүү дээ энэний цаана яригдж байгаа нэг асуудал бол ерөөсөө нөгөө тогтолцооны хувьд бас нэг жоохон буруу яваад байгаа юм бол энэ улс төрд орж ирж байгаа мөнгөний их үүсвэр байхгүй юу? Өөрөөр хэлбэл нөгөө авилахтай чинь шууд холбоотой юм чинь их үүсвэр байна. Тэгэхээр би бас нэг сайхан нэг таксинд одоо яриа хөрөө өгнүүлэл явлаа л да. Тэгээд одоо ингээд их олон авилахын асуудлуудад өндөө бол иргэд туйлдаад цахлагцсан. Ирэх сонгуулиар одоо мэдхгүй одоо айл айл нь ингээд авилахын асуудалд ингээд холбогдоод байх юм биш үү гэж ингээд ярьж байгаа. Тэгээд би тэр хүнд жолооч тийг үзүүлснэг хэлэхгүй та хаанаас мөнгө босгож байгаа юм бэ гэдгийг шударгаар асуу. Одоо тантай ирээд гар бариад нэр төвшөж уулзнаа. Таны одоо улс төрийг хэн санхүүжүүлж байгаа юм бэ гэдгийг асуу. Одоо тэр ерөн олол нэр төвш орж ирж байгаа хүмүүс бол их хвчлэн л одоо тодорхой хэмжээний боловсролттой нэр хүндтэй одоо сонгууль ялд байгуулах боломжтой гэж өөрийнхөө үзсэн нам нь үзээд шалгуураа хангаж байгаа гэдэг нэр төвшүүлсэн хуулийн дээр тусаж байгаа бүх одоо шалгууруудыг хангасан л хөө орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр бол та одоо өмнөх шиг тийм боловсролттой мундаг гэж ингээсээ илүүтэй хамгийн чухал асуудал бол таны асуух асуудал сонгогчтой хувь хаанаас мөнгө одоо босгоод ороод ирвэ гэдгийг л ер нь үндсэндээ асуу гэж байгаа. Тэгэхээр бол сонгуулийн зарлалын асуудал бол сүүлийн сонгуулиудаар ялангуяа энэ 20 оны сонгуулиудаар огцсон бүр нийт ингээ зарлалыг харах юм бол гинт нэмэгдсэн 2016 450 сая гэсэн. Уу наа чин болоо хүн одоо албан ёсны зарлалын дээд хэмжээ байхгүй юу? Тийм. Гэтэл бол наадхнаар чи яг одоо үнэхээр одоо энэ зарлалын дээд хэмжээнийхаа хүрээнд зарцуулдаггүй юу гэдэг бид нар мэдэхгүй шүү дээ тий. Яг бол яг үнний хэлэхэд сонгуулийн зарлалын тайланг бол бид нар бас нэг ойлгохтой сайн юм чанд нэгдүүлж чадахгүй бидэрт мэдүүлж байгаа юм аахгүй юу. Гэхдээ ядаж ил тод болчих юм бол энэ дээр бол яриа хөөрөө өрнө шүү дээ. Тэгэнгүүт аянда ил тод болоод ирэхээр бол засрах байх гэж бодож байгаа. А гэхдээ их үүсвэрийг бол хамгийн эрүүл их үүсвэр юу гэдэг тэгэхээр би одоо жишээлбэл таныг нэр дэвшиж байгаа бол таныг одоо үнэхээр одоо үзэл бодол нэрхтээ үнэхээр одоо их хурал дэвшээд масаа ажиллана гэж итгэж байгаа учраас би карманаасаа өөрийнхөө цалингаас 20 мянга байна уу одоо чадалтай бол 200 мянга байна уу за суулын дээд одоо заасан дээд хэмжээ бол нэг 10 сая орчим төгрөг ам хувь хүн хувь хүмүүс дэмжиэд таныг сонгуульд оролцуулж бол хамгийн эрүүл санхүүжилт байхгүй юу аа гэтэл хуулийн этгээдүүд одоо ороод ирдэг яг хандын дээд хэмжээний хязгаарлалт байж байгаа аа гэхдээ үнэхээр тэр хязгаарлалт хэрэгждэггүй юу гэдэг бид нар тайл нь ил болохгүй мэт яаж мэдхийн А тайл нь ил болсон ч гэсэн дэ одоо үнэхээр одоо тэр сонгуулийн хуулийн заасан байгаа сонгуулийн зардлын
дансан дотор орж ирэхгүй өөр данс өдр яваад байгаа хэсгийг бид яаж мэдхийг гэдэг үргэлжийн юм эргэлзээтэй асуудлууд байдаг байхгүй. Тэгэхээр бол улс төрийн энэ далд санхүүжилтийг бид нэр ил олох хэрэгтэй юм. Тэгэхгүй бол одоо юу гэдгийг нэг компаниас маш өндөр үнэтэй одоо улс төрчд бол айгүй дуртай. Сонгуулийн хуулийг өөрчлөх болгонд одоо энэ компаниас авч байгаа төрөөс дээд хязгаар 30 сая гэдэг юм болж байгаа хэрэгтэй. Ил цагаан нар надад 100 сая өгч байгаа бол би ил 100 саяг авчаад тэргийг хилмээр байна гэдэг итгэл дээ. Гэтэл гэхдээ тэгэж одоо жишээлбэл их цэцэг өнөөдөр одоо юу гэдэг нэг баян зүрх дүргэсээ нэр твшгээд тэндээ ахаа нэг компандер очоод хандив гуйж байгаа их хурлын нэг гишүүн очоод хандив гуйж байгаа хинтэн нөхөө гэдэг асуудал. Өөрөөр хэлбэл нөгөө тэгш өрсөлдөх шудраг сонгуулийн зарчим алдагдах асуудал ахгүй. Тийм учраас нэгдүгээр тийм юм байгаа. За тэгэнгүүт хоёрдугаар толхолоороо дандаа компаниудаас одоо жишээл хандаа бүрдүүлдэг ус төрчд бэ штэ тий. Тэгэхээр тэр хүн чинь тэнд сонгогдож очичоод хэний төлөө ажиллах юм бэ гэдэг асуудал бас тэнд гарч ирдэг байхгүй яхаарахгүй. Тэгээд эндээс чинь нөгөө нэг одоо цаашаа өөрөөсөө бас нэг цорхой байдгаан сонгуулийн хуулийн дотор өөрөөсөө одоо хязгааргүйгээр санхүүжүүлж болох юм шиг тийм. Тэгээд өөрөөсөө гэдэг нь яг өөр их мөнгө хэсгийг болоод бас бид нар шалгаж чаддгүй байхгүй юу. Тэгэхээр одоо Одоо яг судлаачдаа сүүлийн хэдэн жилүүдэд судалж үзэж байгаа. За ер нь бол манайхан бол юу юм бэ нүү? Хувийн хвшлээсээ ер нь бол хамаарлалтай байна. Тийм хамаарлал. Тийм санхүүжиж байгаа. Энэ хамаарлыг ямар нэгэн байдлаар бууруулахгүйгээр бид нар энэ улс төрийн хөрөнгөний арилгыг бууруулчихдаггүй байна гэдэг ийм дүгнэлтийг бол одоо баг ярьсаар манай үзэгчтэй хувьд бол болчлоо шүү дээ тий. Гэхдээ энийгээ бид нар яг бодиттой осц нэг сайн хийж чадахгүй байнал та. Сая энэ олон өөрчлөлт хуулиуд өөрчлөгдөж ч гэсэн дээ судлаачд нь бол үгүй энэ төрийн санхүүжилт одоо ингээд дилээ гайгүй нэмэгдчихлээ шүү дээ. Энэ бол тий бас энэ хувийн санхүүжилт ялангуяа хуулийн этгээдийн санхүүжилтүүдийг бууруулах одоо нэг нөхцөл байх ёстой шүү дээ тий. Тэгээд одоо нам газар дээрээ ажиллагалтай улс төрчд газар дээрээ иргэдтэйгээ ажиллагалтай тэндээсээ дэмжлэг авгалтай тийм одоо юу хөшүүгийг одоо хуулиараа бий болгоё л ба гэд нилээ ярьлаа л да дааж ингээд үг авахгүй юм да. За одоо нэгэнт хуулийн заалт гарцсан байгаа бол тэр хуулиараа л явна. Би одоо өөртөө ч нилээ ярилцлага ганц хоёр удаа орж ирсэн. Ер нь яг ингээд сонгуулийн өмнө ингээд олон хүнтэй ярилцж хаад ер нь явж явж л жирийн сонгогчийн одоо нэг л баахан хардчих л харах ёстой үүргэл сонгогч дээр л буугаад байна да. Яаж зөв сонголтыг хийх юм бэ тэгэхээр. Энэ одоо ер нь ажхуй нэгжээс авсан болов энэ л авсан да. Тэгж л хатаад дуусах юм. Одооний нөхцөл байдал бол үнэндээ одоо намууд би түрүүн ярианы ихэнд хэлсэн үг нь бол одоо хуулиудад ялангуяа үндсэн хуульд туссан тэр арчилсан зарчмын үйл ажиллагаа нийцүүлэх ёстой гэсэн тий. Тэр зарчим өөрөнд нэр төвшүүлэх процессыг их зөв журмалчих юм болвол ялангуяа энэ мөнгөний том босхийг бууруулчих юм болвол сонгогчид зовоод байх хэрэг нүгэн байхгүй ингэж тий. Одоо сонгогчдын хувьд үнэхээр одоо шийдвэр гаргаад тэр шийдвэрийн 4 жил бидний амьдралд одоо ингэж нөлөөлөдөн шүү дээ тий. Тэгэхээр бид нар бол тэрэн дээр ингээ гарцаагүй хашир хэрсүү байхаас өөр арга байхгүй. Гэхдээ уг нь бол сонгогчтой ингэж зовоохгүй нэг нөхцөл нь бол намууд бүрдүүлээд өгчөж болно. За энэ бол ялангуяа бол гол асуудал нь энэ мөнгөний том босхийг бууруулах юм. Уг нь бол бид нар ч нөгөө пропорционал тогтолцоо элемент оруулж ирж байгаа ш 48 хүнийг бол ингээ намын жагсаалтаар сонгоно гэдээ оруулсан. Сонгогч бол нам дээр санал өгч ш. Тэгэнгүүт за энэ нэг найдлах гэд харж итэл сонгуулийн хуулийн дээр юу гэж орж ирж байгаа юм гэхэлэр тойрогт одоо ингэж нэр төвшж байгаа хүмүүсийн зарлын дээд хэмжээний дунджиг энэ хүмүүсээс хандив гэж авч болно гэд оруулчихж байгаа. За тэрийг нь түрүүн танд байгаа энэ мэдээлэл төр ингээ үнслэх тооцоод үсэх юм бол одоо чагсаалтад байгаа хүмүүсээс нам нь хэдэн төгрөг хураах нь гэхэлэр 480 орчим сая за 475 сая орчим төгрөг. За энийг яг юу гэж нэрлээд идэг үлээ дэнчингийн мөнгө гэдэг үү? Дэнчингийн мөнгө. Тэгэхээр сонгуулийн хуулийн дээр их сонирхолтой хоорондоо ингээ хашилтсан юмнууд байгаад байгаа. Яг тэгвэл ингээд нэр төвшүүлэхийн тулд одоо ингээд мөнгө үйлчлэг авахыг хориглоно. Улс төрийн намын тухай хуулинд ч байна, сонгуулийн хуулинд ч байна. Тэгээд дэнчин ханд авахыг хориглоно гэдэг ингээ заацсан байна. Тэгсэн хэрнээсээ чагсаалтад байгаа хүмүүсээс одоо ингээд 4-500 сая төгрөг авах гэдэг нь шүү дээ. Одоо энэ 24 оны сонгуулийн зарлын дээд хэмжээ тойргуудаар яаж гарахыг би мэдэхгүй байна. Тэгэхээр нэлээд өссөн хэмжээгээр л одоо гарах багтай инфляцийн зэрэг юм аа үзгээр. Тэгэхээр бол энэ сонгуулийн зардлыг бодиттой буурна гэж би харахгүй байна. Тэгээд сонгуулийн зардал бодиттой буурах байгаа тохиолдолд тэнд бол үнэхээр одоо сонгогчдын бидний нөө хүсэд яриад байгаа мундаг одоо хариуцлагатай шансаатай тэр хүмүүс ч орж ирэх боломж нь хэр байх юм те. Энэ бол угаасаа ололт ч гэсэндээ манайх бол
одоо иргэдийнхэн сонгогдох пассив ирэх гэдэг тийм пассив ирэхийг энэ том мөнгөөрөө бол мөнгөний юм том босгоор бол зөрчиж гэнэ гэдэг. За би тэгээд харьцуул судалж үзсэн. Ерөнхийдөө бол Шинэ Зеланд ч юм уу бусад улсуудад нэр төвшж байгаа хүмүүс нь тодорхой хэмжээний одоо арай илүү хэмжээний хандв өгөх юм асуудал байна. Гэхдээ тэр нь бол Европ би сайхан ирсэн нэг судлаачтай асуухад бол 2-300 евроос хэтэрдэггүй гэж байгаа юм тий. За Шинэ Зеландийнхээ би бүр яг өөрийнх нь одоо евроо хараад сонголын органыхын вебсайт руу ороо харахад $1,000 орчим байгаа байхгүй юу. Тэрнтэй харьцуулал та. Тий. Одоо Монгол чинь тий, Шинэ Зеланд биш шүү дээ. Монгол чинь Европын холбооны мундаг улс биш шүү дээ. Гэхдээ жагсаалтанд байгаа хүн 450 сая төгрөг гарах юм асуудал байна. Тэгээд сонголын хуулийн дээр бас айгүй ойлгомжгүй зүйл нь тэрийг нэр твшигч өөрийнхөө хандвийн дансаар аваад хүлээж аваад тэгээд одоо юу компани ажлын хугацаанд зарцуулна гэдэг юм байна. Үнэхээр амдрилгүй. Яг ингээд хуйла зурч гэж байгаа юм шиг айгүй сонирхолтой юм заалт байдаг. Ягаад гэвэл одоо баталсан байгаа энэ хуйлан дээр бол компани ажлын хугацаа 17 өдөр баггүй. Аа. За ингээд нөгөө нэг хоригдсан нэг өдрөө нэмэх юм бол 24 цаг байдаг шүү дээ. Тэгээд одоо ямар цар зурчлаа. Тэргээ нэмэх юм бол 18 хоног. Тэгээд 18 хоногийн дотор тэр хүн чинь яаж Тэр мөнгийг олоо. Тэгээ тэрийгэ сонгуультай зарцуулаа. Тэгээ одоо Томсгсон тойргийн асуудал 2-3 аймаг нийлүүлэх асуудал ярьж байгаа бол тэр олон аймагуудыг таар. Ийм нөгөө нэг амьдрал дээр хэрэгжих талаас нь айгүй бодолцож үзээг. Ялангуяа одоо улс төр шинээр орж ирж байгаа хүмүүс яаж энийг хийх юм гэдэг нь ерөөсөө ойлгомжгүй байдаг байхгүй юу? Таны яриг ингээд сонсоод байхаан бол за ер нь бол энэ сонгуульч нэг л хачи юм болох нэгэ бүр тийм пессимист утранг болохоор юм яриад штеп. Бид нар одоо яах вэ? Ямар ч байсан нэг яг Монголын хувьд бол арчлалтнаа бас Азийн одоо байнгын одоо ингээд сонгуульд тогтмол явуулж байна. За тэгээд одоо юу затан зохион төхөөрөхгүй те. Одоо их тайрамч одоо байдлаар ингээд сонгуулаа өргөлдүүлээд ингээд явж гэн гэдэг утгаараа бол манайх бол арчилсан. Тэгэхээр энэ дээр бол бид сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Яг түрүүний хэллээ. Яг сонгогчтой хувьд л жоохон энэ үед бол илүү хүчин чармаалт гаргаж тийм ээ одоо судалдаг гэн намуудынхаа ярьж байгаа юм нэр ямар нэр твшигчтэй ямар шалгуураар гаргаж ирж байна. За тэгээ яг үнэхээр одоо бидний улс орон тулгамдж байгаа асуудлыг шийдэх гэж гэнүү яах гэж гэдэг дээр арай нэг жоохон түлхүү нэг жоохон тий итэвтэй одоо ямар оролцоотой баймаар байна. Тэгээд одоо тэгэл нэх настай хүмүүс рүү дайраал ингээл энэ настай хүмүүс л ингээл айгүй итэвтэй оролцоод. Гү тэгээд нөгөө талд нь байгаа залуучууд нь яг оролцдоггүй юм тий. Ягаад гэвэл ингээ оролцохгүй болохоор чинь тэдний өмнөөс одоо итэвтэй хэсэг нь ороод хүмүүсээ сонгоод штэ тий. Тэг би ингээ гайхад итгэхгүй хөөс ингээ 4 жилийн хугацаанд ялангуяа ингээ сошиал медиа харж ахтал тий. Тэгээ за энэ тухай хоёулаа эргээд ярина. Тэгэхээр сонгогчийн итгэх, сонгогчийн оролцоо аягүй чухал. Ялангуяа хариуцлагатай оролцоо их чухал л гэж. Тий, одоо ер нь сүүлийн үед зарим нэг хүмүүс тгсэн нийтлэл энэ төр бичээ санал болгоо сошиал тавиад байна л да. Гэхдээ одоо энэ наад нэр дэвшээд байгаа хүмүүсээ ямар намаас тэр нам нь ямар бодлого хэрэгжүүлэх гээд байгаа юм гэдгийг. Тэгэхээр би тэр бодлогын нам байх тухай бол одоо би бас нэг нэвтрүүлэг хийжлээ, судлаачтай ярилцчихэл байла л да. Бодлогын нам байна гэдэг бол улс орны хөгжлийг харсан бодлого боловсруулах хэрэгтэй. Инхийн тулд хажуудаа бодлогын институт ажилуулах хэрэгтэй гэсэн байгаа. Энэ өнөөдөр хэрхэн хэрэгжиж байгаа вэ? Одоо нэг судалгааны байгууллага тэгэхээр нэг рейтинг гаргаад манайх тэдэн хувьтай явж шүү бас гайгүй шүү гэж ярьдаг л тийм байгаа. Тэрнээс цаашлахгүй юм уу гэж би хитрхи доогор үнэлжээж магадгүй таны бод. За би таны асуултанд их ингээнээр үзэгчтэй ойлгомжтой эхлээд бодлогын нам гэж юу нэ гэдэг дээр эхлээд яригч бодож байна. Яг сонгогчдод ойлгомжтой бол бодлогын нам бол таны саналыг худалдаж авдгүй намыг хэлж байгаа хгүй юу? Санал худалдаж авдгүй намыг бодлогын нам, тойрог бусалтгүй намыг бодлогын нам гэж байгаа. Өөрөөр хэлбэл сонгогчтойгоо сонгуульч нь бол гол арслан тогтолцоонд одоо гол үүрэг нь бол хариуцлага тооцох механизм байхгүй юу? Тэгэхээр танд амласан бол тэр амласнаа хийдэг. Өөрөөр хэлбэл та битэрийн хооронд одоо та юу гэдэг нь бодлогоор холбогдох хэрэгтэй гэж ярьдаг байхгүй мөнгөөр биш. Одоо юу гэдэг нь торог дурдан байна уу одоо цаасараар болоод уулбаа байна уу тийм ямар хэлбэрийн юм бэ гэдэг нь тийм зүйл байхгүй тантаа бодлого ярьдаг бид нар таны төлөө юм хийх гэж ингээд тэрийг гүйцэлтүүлдэг ийм гүйцэлтүүлэхгүй бол дараагийн сонгуулиар сонгогч төрнийхээ төлөө санал өгөхгүй байх боломжтой шударга сонгуулийн зарчмаараа миний өгсөн санал жин дараад ижил жин дараад нөлөөлөд ингэе явдаг
өөрөөр хэлбэл хариуцлага ингэж хэрэгждэг ийм байх хэрэгтэй таахгүй юу. Гэтэл одоо тэгэхээр сонгогчдод хамгийн ойлгомжтой хариулт бол энэ санал хөдлөлтөд шаарддаггүй намын бодлогын нам гэж ойлгочихоо гэдэг. За хоёрдогт бол яг таны хэлдэг тэр бодлого боловсруулж байгаа хэрэгтэй. Танд өөрөөр хэлбэл улс орныхоо ирээдүйн төлөө бид нэг юм хийх гэж байна гэдгээ тооцоотой, нарийн тооцоотой улс өртөө гаргаж ирээд хэлгээд байна шүү дээ тий. Аа тэгээд тэрэн дээр үндэслэлсэн одоо юу болов сонгуул бол бодлогын өрсөлдөөн байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл намууд энэ бодлогоор хооронд манай бодлого сайн танаа бодлого ийм сул талтай гэдээ ингээд өгөн мэтгэлцэж байгаа хэрэгтэй. Энийг хэлээд байгаа. Эний тулд хин тэрийг хийх вэ гэхээр яг уу зарим орнуудад ийм хажууд нь ийм бодлогын институцуд шил Германы жишээ манайхан нэлээх ярьдаг л да тий. Яг уу бас нэг бүтцэл нэмж байгаа юм л да. Тэгээд одоо байгаа юу 7 сар сая батлагдаад явж байгаа энэ улс төрийн намын тухай хуульч дараа жил оо 24 оны 1 сарын 1-ээс эхлээд хэрэгжих юм. Тэгээд ялангуяа тэрэн дотор энэ санхүүжилтийн хэсэг нь бол сонгуулийн дараагаас хэрэгжих юм. Тэрэн дотор нь бол энэ төрийн санхүүжилтийн тодорхой хэсгийг энэ бодлогын институцуудад бодлогын судалгаа зарцуулах ийм одоо заалт төвшлтэй нэлээ сайн заалт ингээд ороод ирцэн байгаа юм. Гэтэ яг энэ 24 оны өөрөөр хэлбэл сонгуулийн өмнө яг намуудын хувьд хажуу талтай нэг юм янз бүрийн бүтцүүд байлгаад байдаг л да. Тэгэхээр тэр нь үнэхээр одоо тэр учиргуу бодлогын судалгаа хийгээл ингээд дебет мэтгэлцээнүүд явуулаад бас ингээд байна уугүй юу гэдэг юм сайн мэдэхгүй л байна л да. Хааяны ганц нэг хэлцүүлэх юм нь бол үгүй тэгэл энэ харагдчих лээ. Тэгэхээр энийг бол бодлогын нам гэж хэлэхгүй гэж би бодож байна. За за. Тэгвэл тэгээд наад чинь таны ярианаас сайн хараад байхад нөгөө чөтгөрийн тойрог шиг юм болоод байна шүү дээ. Үгүй одоо тэгээд таны саналыг худалдаж авахгүй намайг бодлогын нам гинэ. Та тэр намын саналыг чинь худалдаж авах орлого хийхгүй байгаа чинь сайн нам шүү гэд хэлэх нэг ондоо. Гэтэ яагаад нэг хамгийн ойрхон сарынхан боовыг авчиж болохгүй гэж. Тэр нэг чинь цаана нөгөө түрүүний одоо чөтгөрийн тойрог яриач нөгөө мөнгөний асуудал. Зарим хүмүүс тэгж л бодож байгаа. Уу яг мөнгөний асуудал. Уу одоо ингээл би одоо намын итэвтэй гişүүн байгаад одоо юу гэдгийг хорооныхоо одоо юу гэдгийг нийслэлийн жишээн дээр ярил та. Уу зэр нэг газрын асуудлыг шийтгэх гэл хөөцөлдөд Google дээр тэгжиж би олон нийтийнхээ өмнө сошиал капитал нийгмийн капиталаа нэмэгдүүлж байгаа байхгүй юу. Тэгэх юм бол за энэ хүүхэд бол тий бас нийтийн төлөө ингээд ажиллах юм байна. Энэ нэг хэдэн хүүхдийн цэцэрлэгийн газрын төлөө ингээд насаараа утгагүй насаараа чадахгүй ингээд өөрийнхөө цаг зав ингээд зарцуулаа явж байна. Ийм байдлаар капитал цуглуулдаг болохоос биш. Гинт гарч ирэнгүүтээ тий нэг хідэн одоо юу гэдэг нэг гурил бодаа төхүүлэл гинт сайн хүн болоод эсвэл юу гэдэг за бусдын ч ингээд 4 5 жил тэрийгэ өргөжтүүлээ. Тэр чин тэр мөнгө хаанаас гаргаж ирж байгаа хинийт цаана хиний мөнгө яваад байгаа гэдэг асуудал байнг ингээд одоо харанхууд үлдчихэд байна шүү дээ. Тэгээд тэр нь бидрийг буцаад хорлоод байгаа байхгүй юу? Тэ? Ерөнхийдөө таны авж байгаа юм чинь бүгдийн нийтээр нь хорлоод байгаа байхгүй яг тэгвэл үнсэн үйлдэл бол их хурлын гишүүн гэдэг чинь зөвхөн одоо тухайн тойргийн сонгогчийг тэ төлөөлж байгаа төлөөлөөгүй биш нийт арт төмнийг төлөөлж явах хэрэгтэй гэдэг ингээ үүргийн загаад өгсөн биш тэгэнгүүт таны одоо хийсэн тэр хариуцлахгүй сонголтын төлөө таны гэдэг нь өгчлөрэ би зүгээр жишээ болгож ярьж байгаа. Тий бид нар ингээ нийтээр одоо ингээ төлж байгаа нь л харамсалтай л байгаа юм л да. Тэгээ уучраас л би сонгогчтой яг жоох ихсүү байгаа ч за тэгээд бодлогын намтай байхын тулд хамгийн наазахын шалгуур байхгүй наазахын шалгуур нь энэ юм аа гэд тий хэлээд байгаа. Тэгэхээр та залуучуудын тухай яриад байна л да. Та түрүү яриандаа ч гэсэн энэ хөгшчүүдийг буруутгаад идэг ч гээл тэгсэн. Оргил дээ тий бүгдэрэл харин тий шүү дээ тэр үнийн сонголт байхгүй тий. Тэг би одоо энэ сүүлийн олонч сонгуулийг өнгөрөөж ийн олонч сонгуулийг хажуугаас нь харж ийн суралжилж дотор нь ч явж ялла ингээд хараад ахад эх орондоо сайхан амьдрий гэдэг залуучуудын хүсэл мөрөөд тэрийг ярьдаг үгээ хэлдэг яг хо сошиал мэдээж хэрэг маш их өргөн дэлгэр хүмүүс төрж байгаатай холбоотой байх тэгтээ үнэхээр энэ тийм өндөр боловсрал дэлхийн шилдэг сургуулиудад эзэмсэн залуучуудын яриа урд өмнө байгаагүйгээр энэ жил гарч ийн л та. Тэгэхээр залуучууд эх орондоо сайхан амьдрах боломж өгдөг чинь энэ эх орноо залж жолоодож явах хуулийн тогтоох тэр хүмүүсийг зөв сонгохоос эхэлнэ шүү дээ тийм ээ. Тэгэхээр яагаад би энийг ярьж байна гэхээр залуучууд одоо өнөөдөр тэр мөрийн хөтөлбөр гэж чимийг яаж олж мэдж одоо тэрэнд сонголтоо хийх боломж нь тэр хүн 3 өдөр санхүүжилтийнх нь ил тод байдлыг харж чадахгүй. Сонгуулийн мөрөө хөтөлбөрийн тэрийг ойлгохгүй байх би бол тэгээд тэрийг ингээд нэг үрчлээ хараа суух. Тэгэхээр яагаад гэвэл 2004 онд манай нэг том нам гадаадад залуучуудыг 30-40 мянгаар нь одоо хууль эрх
зүүн үндэслэлтэйгээр одоо хууль ёсны одоо гадаадад ажиллаулна гэдэг мөрийн хөтөлбөртөө багтаажсан байхгүй юу? Тэр одоо 2004 он шүү дээ. Тэгэхээр тэр мөрийн хөтөлбөрийн тэр зал маш олон хүнд ой би өөртөө солонгос явчихъя гэдэг. Тэгээ өнөөдөр тэрний үр дагаврыг хор уршгийг бид нэр хүртэл байж шүү дээ. Тийм учраас тэр залуучуудад тэр мөрийн хөтөлбөрийн заалт болгоныг ойлгох, миний амьдралд яаж нөлөөлөх вэ гэдгийг ойлгох тийм боломж нь ер нь хэр байгаа юм бэ? Тэгэхээр энэ бол яа харахгүй нөгөө сонгуулийн мэтгэлцээний асуудал байхгүй. Тэгэхээр одоо санаж байгаа бол ерөнхийлөгч сонгуулийн үеэр одоо залуучууд шаардж шүү. Санаж байна уу та? Тэгэхээр тэдгээр нөгөө манай залуучууд улс төрийн үед итгэхгүй биш байхгүй юу? Итвэхтэй одоо талбай дээр гараад биднэрт боломж олгооч гэж шагсаж штэ хар хүүд төр 30 хэдэн градусд тийм ээ зарим нь хүүхдэд тэмэрсэн шагсаж байсан бүгдээрээ л харж байсан штэ нойд нь тийм тэгэхээр улс төрийн хувьд бол маш их итвэхтэй байгаа сонгуульдаа яагаад ирсэн баг байна гэх тэгэхээр нөгөө төрүний яриадсэн тэр нийт төвшүүлэх процесс тэгээд энэ сонгуулийн кампанит ажлын хугацаанд одоо тэдний хүсэж байгаа тэр мэтгэлцээнүүд өрнөхгүй штэ бодлогын мэтгэлцээ нь өөрөөр хэлбэл залуучуудын хүсэж байгаа агуулгатай сонгуул болохгүй таны одоо тэр ярьдаг жишээ бол ерөөсөө сонгогдตก санал худалдаж авах жишээ бүр ингээд улс төрөөс ингэж өөрийгөө одоо ингэж алсалтал нь одоо ингэж утгыг алдагдуулж байна шүү дээ сонгуулийн утгыг алдагдуулж байна гэсэн үг аахгүй тэгэхээр энэ улс орныхаа ирээдүйг авч явах залуучуудтай одоо бол сонгогчдын дийлэнх хувийг эзэлж байгаа шүү дээ залуучууд тийм тэгэхээр эднэртээ одоо чиглэлсэн тэр агуулгатай сонгуулийг бид нэр одоо бий болгохын төлөө намууд их санаачлагтай энийг бас чаардаж байна. Тэгэхээр энэ нэр твшиг процессо түрүүний биений хэлснээс хэлсэн тэр үзүү үйлдэл нийцүүлж гаргаж яст мөртгөөс эхлээд мөрийн хөтөлбөрөө танилцуулах за тэгээд сонгуулийн хугацаанд бол энэ мэтгэлцээнүүдийг илүү өрнүүлэх гээд. Тэг яг сонгуулийн үеэр яг ингээ харахаар одоо хамгийн популизм бий болгодог хамгийн одоо арчлалд ээлгүй хувь хүн дээр үндэслэн улс төр агив хийгддэг. Энийг бол одоо барууныхан personality based politics буюу яг ингээд хувь хүмүүс өөрсдөө мандуулдаг юм процесс болгоо ингээд явцдаг тийм. Бүр нэр томьёота болсон. Тийм. Гэтэл яг нөгөө нэг үзэл санаа бидний яриад байгаа бодлого ингээд намууд нь хоорондоо гарч ирж байгаад бодлогоор ингээд зангидчихсан. Одоо манай мөрийн хөтөлбөр юм байна гэд ингээд тэр нь хоорондоо ялгардаг тийм. Тэгрэгүрээ мэлтгэлцдэг ийм одоо агуулга юу гэсэн харагддаггүй байхгүй. Одоо энэ эрх сонгуулиар чухам одоо чагсаалттай болж байгаа болохоор бас учиртай болох байх ямар ч байсан намууд нь бас л яд чил парламент судалт байгаа хідэн нам нь зогсож байгаад энэ танай энэ студич гоё студид биддэрт тийм ээ за иймэрхүү чиглэл рүү авч явахгүй ш 4 жилийн хугацаанд бол амлаж байгаа юм байна гэдэг тэр одоо юг мэдээлэлтэйг тийм ээ ялгааг гарах болцоо олох байх гэж найдаж байна. Тэрнээс биш бол 17 оны хугацаа бол аюу хэцүү. Тэгээд дээрэс нь сошиал медиа За би яг энийг асуух гэж байна. Тэн дээр би бүр танаас бүр нэг жишээтэй жишээ яриач гэж л говьх гэдэг юм л да. Яагаад гэвэл танай байгууллага 2021 оны ерөнхийлөгч сонгуулийн үеэр одоо сошиал фейсбукт үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх эрх эрхчлөөний хэрэгжил хэрхэн хангагдж байна вэ? Хүний эрхийн зөрчил яава гэд. Одоо бид нар чинь нэрээ сошиалд бол нүрээ нуусан юуны ард бол юу ч гэж хэлдэг, яач ч гэж хэлдэг. Тэгээд хүний мөн чанар чинь өөрөө мянган магтаалын ард нэг муу хэлсэн, нэг худлаа баримт өгж яхад тэрэнд итгэх гээд идэг. Нэг тийм л сэтгэхгүй байгаа даа шүү дээ. Тэгэхээр энэ судалгаан дээр дүн шинжилгээ хийсэн чи ямар дүгэлт гарсан? Одоо бид нэр цааштай яах вэ? Энэ фейсбукийг бол хаана гэж байхгүй шүү дээ бид нар бол. Үгүй яах вэ? Хуулийн тусгацсан байлаа та хаах юм билгүй. 47-11 дээр нь хуулийн улсын хурлын сонгуулийн тухай хууль дээр хязгаар сонгуулийн ерөнхий хорооны саналд үндэслэж одоо хязгаарлах одоо юу гэдэг хурдын бууруулах юм уу ийм арга хэмжээг олвол энэ харилцаа холбооны зохицуулахороо авна гэдэг ингээ эрэхэд нэлээд бас ингээ халц. Яг тэгвэл сошиал медиа бол хоёр талтай л нэг талаар бол бид нар бол мэдээлэл маш хурдан авч штэ эн чин бас сонгогч одоо юу гэдэг сонгуулийн зарлыг бууруулахад бас нөлөө үзүүлж болно шүү дээ тий тухайн мэдээллийг заавалчгүй хүнлэн ингээд хүргэл гарын барьж байгаа л тортой ингээд сэтгэл гоё ялгар юм аа өгөөл ингээд явчих зартлалтай шүү дээ тийм үү гэтэл надад бол сонгуул саналаа өгөхэд бол заавал тийм зүйл авах хэрэг байхгүй шүү дээ надад зөвхөн тодорхой мэдээллүүд л хэрэгтэй шүү дээ тийм тэгэхээр тэр мэдээллийг хөшөөл сошиал медиагаар ингээд явчих юм бол бидний одоо энэ асуудал болгоод байгаа 77-8 тэргүүн гэл ингээд яриад шүү дээ урдлын сонгуулийн зардал бол тийм болсон шүү дээ дээрэс нь үрний асуудлыг яриад чих хэрэг байхгүй тийм их ийм л сонгуул болсон шүү дээ.
Тэгэхээр энэ асуудлын маань уг нь олол цэгцлээд өгчих бас нэг юм сайн тал байж болох юм аа. Гэтэл нөгөө тал бол яг харахгүй энэ одоо тал бол одоо юу гэдэг сүүлийн үед бүр энэ artificial intelligence гэдэг AI гэдэг ингээ хүний нүүр царай одоо дуу хоолой янз бүрийн нэг ингээ ашиглаад янз бүрийн мэдээллүүдийг ингээ тарааж байгаа ийм асуудлууд бас гарч ирэхийг үүсэх арга байхгүй. Яг уртлын сонгуулиудаар яасан гэхэлээр хайрцангуй бас намжмал байсан. Яг тэгвэл ковидын үеч болж таарсан 2021 оны сонгуул. Тэгээ тэр үеэр чинь тэрнтэй холбоотой худал мэдээлэл тарааж байгаа гэдэг ингээд нэлээд одоо хатуу арга хэмжээндүүдийг аваад байсан. Бас нөлөөсөн ч биш магадгүй. Тэгэхгүй ямар ч байсан болвол бас нөгөө талаас сонгогчдын хувьд нэлээд хэрсүү болсон юм шиг. Одоо үнэхээр энэ мэдээлэл үнэн үү зөв үү гэж тараахаас өмнө бас нэг үздэг болцоо. Одоо овоо хэдэн жил болж штэ тий. Тэгээ Монголын сонгогчдын хувьд бол бас нэлээ өндөр боловсролтой шүү дээ. Бусад Азийн улс орнуудын сонгогчтой харьцуулах юм бол тэгээд энэ талаасаа бол гайгүй. Гэтэл нөгөө талаасаа бол нөгөө трол одоо гэж ярьдаг шүү дээ. Тэ бот ийм одоо юу гэдэг зохион байгуулалтаар нэг мессежийг одоо юу гэдэг комментуудыг ингэж олноор нь одоо шеэрлэх ийм одоо групп дотор ингэж шеэрлэх за дээрэс нь бол бас янз бүрийн зарлалтууд харагдаж байна. Тэг хэрэг ийм ажил хийх юм бол одоо өдрийн тетэн дүүргийн цалинтай гэдэг юм даа. Энэ томоохон улс төрчид би намуудыг бүр ярихгүй байна л да. Зарим улс төрчид бол хажуудаа троллын тим баг ажилуулдаг гэдэг нь бол нууц шин байлээ шүү дээ. Чи юу хийдэг юм гэхээр би трол баг ажилуулдаг гэдэг. Тэрийг нэг тим ажил албан тушаал мэт ярьдаг болсон байд. Тэгэхээр л одоо эцсийн дүндээ нөгөөлөг хэрсүү байх тухай л ярьсаар агаал дуусах нэ дээ. Уу энэ бол яг харахгүй сонгогчд төр бид нар одоо юу гэдэг мэдээлэл авах эрхээ хязгаарлуулсанд орвол яг үнийг хэлгээд сонгогч цэвэр сонгогчихоо эрх ашиг үүднээс хойлоо яри л да. Тэ юу гэдэг Facebook, Twitter одоо Insta бүгдийг ингээ хаагаад харанхууд таныг орхих гэдэг нэг сонголт байна. Нөгөөт нь болохоор та авж байгаа мэдээллийн үнэн зөв хэсэг дээр нэг хэдэн минут зарцуулаад тий. Энэ одоо хан чаачаа гэдэг алийг сонгох вэ гэдэг асуулт. Та одоо жишээлбэл алийг сонгох уу? Би мэдээллийн сонгож. Тий, ялгаагүй бүх сонгогчтой хувьд ижилхэн байхгүй. Ялангуяа Монголд бол Facebook бол нэлээд өндөр хэрэглээтэй. Тэгэхээр тийм учраас тэр би сонгуулийн хуулийн дээр орсон тэр заалтыг бол сайхан тэр хүний эрхийн форум дээр нэлээд өмжилсэн л дээ. Яагаад гэвэл нэгдүгээр тийм заалт оруулах гэж байгаа бол тэнд биш үү тий. Тодорхой хуулийн одоо юу гэдэг үндэслэл байх хэвээр яг ямар үндэслэлээр юу болсон тохиолдолд тийм шийдвэрийг гаргах юм тий хугацаа байх хэвээр тохирсон байх өөрөөр хэлбэл миний үндсэн хуулиар надад өгсөн байгаа үндсэн эрхийг хязгаарлах гэж байгаа бол зүгээр нэг 2-3 байгууллага хоорондоо цагтл шийдэд бичдэг шийддэг асуудал биш байхгүй юу тий тэгэхэд бол энэ манай хуулийн бас нэг дутагдал нэлээд том хийдэл тэнд жишээлбэл гарч ирсэн. Тэгээ өмнөх сонгуулиудаар бас бид нар нэг ямар мэдээлэл авсан байх хэр харилцан холбооны зохицуулах газраас одоо юу гэдэг Facebook-т ногоон сувг гэдэг юм ажилуулад тэгээд болвол за нэг 200 гаруй билүү мэдээллийг ингээд арилгасан гэдэг хэж байгаа. Тэгээд Facebook компани болвол тэдний явуулсан хүсэлтийг харж байгаа нэг 50 орчим хүн шийдтгээ ингээд үнэхээр одоо энэ бол зөрчилтэй байна гэж зайлсан. Тэгээд ямар мэдээллүүдийг зайлсан, хизээ зайлсан, ямар үнслэр зайлсан гэдэг ингээд тодорхой мэдээлэл авах гэхэлээ бидэрт өгдөггүй байхгүй юу. Тэгэхээр бид нар энд яг хүний үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөч юм бол сонгуулийн үеэр дээд зэргээр хангагдах хэрэгтэй ирэх байхгүй. Тэгжээж болвол тэнд одоо нийгэмд янз бүрийн мэтгэлцээ өрнөж шийдэл явагдаж штэ тий. Тэгэхээр тэр эрхэн дээр ингээд нэг хідэн дарганы хоорондоо ингэж цагтл хайлцж хагаад тий хязгаарлаад байдаг асуудал огт байж болохгүй. Энд дээр бид маш болгоомжтой хандах хэрэгтэй шүү. За ер нь бол сонгууль ойр тутусан сонгогчдод хандсан ийм асуудлуудыг улам бүр олон газрууд ярих бах. Та ч гэсэн энэ судлаачийн зүгт үгээ хэлж явах бах. Тэгээ одоо энэ удаагийн ярилцлага одоо ингээд хугацаа болсон байна. Би ер нь бол сонгогчдын боловсрал тандсан зөв сонголтынхон төлөө өөртөө ажиллах, өөртөө нэг жоохон хүч чармалт гаргах тухай байнга ярил л гэж бодож байгаа юм боломж байх юм бол тэгээд нэг ийм чимэдгоо нэг номнуудыг би ер нь байн байн дэлгэж уншичихэд юм л да. Тэгээд тэнд нэг үг байгаа аахгүй юу? Улс төрийн зүтгэлтэн байна гэдэг бол хин нэгний амьдрах арга биш, харин ард олны төлөө амьдралаа зориулах үйлс юм гэж байгаа. Тэгэхээр биднэрт бол одоо би яг л амьдралаа зориулах гэж байгаа, яг энэ үйлсэд зориулах гэж байгаа гэж хэлнэ. Харин зөв сонголтоо яаж хийх вэ гэдгийг л одоо бүгд бодож, судлаач та бүхний яриаг олонтаа сонсож ботгол хэрэгтэй болж байна да. Ингээд цаг зав гаргаж сонирхолтой яриа өрнүүлсэн танд баярлалаа.